Үндсэн хуультай өөрчлөлт оруулж баялагын сантай холбоотой зүйл заалтуудыг нэлээд тусгасан. Энэ зүйл заалт Норвегийн хаант улсад хийж байгаа ажлын ажиллал бол салшгүй холбоотой юм. Норвеги улсын одоо баялагын сан болох дэлхийд хамгийн алдартай тооцогддог 5.5 сая хүн амтай Норвеги улсын баялагын сан бол газрын тосны олборлолтоор одоо дэлхийн нийт хувьцааны хамгийн том одоо хөрөнгө оруулагч болж байна. 2019 оны 10 дугаар сарын байдлаар гэхэд нийт 1.1 их найд Америк долларыг авсан хөрөнгөтэй гэж одоо тооцогдсон. Ингэснээр нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 70 мянган Америк долларт авсан 3 улсын нэг болоод байна. Уулзалтын үеэр ерөнхийлөгч Монгол улс 2012 оноос хойш энэ сангийн үйл ажиллагаа менежментийг төрийн дээд түвшинд сонирхож хамтран ажиллах сонирхолтой байна. Өнгөрсөн хугацаанд бид үргэлж баялагын сангийн сайн талыг нь сонирхож судалж байсан бол энэ удаад учирч болох эрсдэлт бэлэн байхад түлхүү анхаарч баялагын сантай болохоор ирмэлцэж Норвегийн хуульчдыг Монголд ажиллуулах талаар санал тавьсан юм. Баялагын сан иргэдэд тэгшээр очдог энэ одоо харгачлалыг бидний хос мэрэгчлэгтэнгүүд хуульчдыг одоо Монголд ажиллуулъя гэдэг ийм саналыг бол тавьсан байгаа. Тэгэхээр ерөнхийдөө хүлээж авсан. Ингээд энэ араас одоо бид нар ажиллая гэсэн. Тэгэхээр үр дүн ингэж гарах болов уу гэж бодож байна. Nearly all party agreements on the fund. Норвег болон Монгол улс газар зүйн хувьд алсагдмал эдийн засгийн бүтцэн өөрчлөгдсөн харилцаа хамтын ажиллагаагаа үргэлжүүлэх өргөн боломжтой. Бидний хувьд ижил төстэй зүйл цөөнгүй байгаагийн нэг нь газрын баялаг юм. Монгол улс байгалийн баялагаа ашиглаж түүнээс олсон ашгаараа иргэдийнхээ орлогыг нэмэгдүүлэхэд хэрхэн анхаарч байгаа талаар мэдээлэл сонсоход таатай байна. Норвег улс газрын тос хийн нөхцөөр арван үүнээс олсон орлогоо эрх тэгш хуваарлагдаг энэхүү туршлагаасаа хуулцахад бэлэн байна. The livelihood of other industries at the center. Тав мэдчихэв бол 2011 оны үед манай эдийн засаг уул уурхай үнийн өсөлтөөс хамаарад огцон 17% хүрч илээ штэ. Энэ үед бид баялагын сангийн орлогыг тусгай төвлөрүүлдэггүй бүгдийг нь төгсөө рүүгээ зарим нь оруулж, зарим нь хүний хөгжлийн сангаад нийгмийн халамжийн зардал болгож тараснаас болж манай төрийн алба маш ихээр одоо данхайсан гэж бид ярьдаг. Эргээд нөгөө баялагын үн өнөх үед эдийн засаг агших ийм эрсдэлтэй байдал ордог учраас энийг бол их тооцож үзэх хэрэгтэй гэдэг энэ зөвлөмжийг бол маш анхаарч үзэх хэрэгтэй. Тэр Монгол улс яг энэ Норвеги улс шиг одоо буруу замаар явахгүй бусдын алдаан дээр хордон сураад эднэрийн одоо 50 жил дуусан замыг 5 жил туулдаг юм уу? Ийм зорилгоор л ерөнхийлөгч айлчлалын гол зорилго бол энэ байгаа. 60 оны сүүлч 70 оны ихэр Норвегийн газрын тосны улсын үйлдвэр хайгуулж иних нөөцийг олсон. Дараа нь бол 56% тусгай татвар нефт газрын салбартаа тавьсан. Тэрийг одоо гадаадын том компаниуд зөвшөөрөөд орж ирж хайгуул хийгээд өнөөдрийн 1 триллион амрикт долларын сан бол ингэж бүрдсэн байна л дээ. Байгалийн баялагийг ард түмэндээ үндсэн үйлдэл заасныхаа дагуу нэгэн ард түмний өмчин бол одоо энэ буруу замаар явж байгаа баялгаа зөв оруулахад Норвеги улсын жишээ бол одоо хамгийн хэрэгтэй гэж үзсэн юм аа. Газрын эвлэлдэх баялгийн тухай тэрийг одоо ард иргэдтэй жигд одоо шүдрэг журмаар хүртэх тухай энэ манай одоо үндсэн үеийн нэмэлт өөрчлөлтөөр орсон заалтууд бол эдний үндсэн үеэнд байгаа заалттай хэвээр баг яг адилхан мөрөгж байгаа юм билээ. Тэгээд эднэртэй бол тэгэхээр бидний тэр үндсэн хуулийн заалт ер нь энэ асуудалтай хандах хандлагаараач бид нар их ойрхон болж штэ. Тэгээд тэгэхээр эндээс эдний системийг бид нар аваад нэвтрүүлэх хэрэгтэй гэж үзэж байгаа. Норвегийн хаант улсын хүнсхэд аж ахуйн сайд хадагтай Олав Гвервик Боллеста Монгол улсын ерхийлэгч Баттулгад бараалхаж салбарын хамтын ажиллагааны асуудлаар санал солилцлоо. Хадагтай Боллеста хэлэхдээ Норвегийн хөдөө аж ахуйн салбар сүүлийн үеийн технологид суурилсан шинжилэл хийж байгаа нь хөдөө аж ахуйн салбраас гарах үр ашгийг нэмэгдүүлэхэд гол нөлөө үзүүлж байна. Мөн шинжлэх ухааны ололт амжилтыг хүнс хөдөө аж ахуйн салбарт нэвтрүүлэх судалгааны төв ажилуулснаар энэ салбарт нэвтрч байгаа технологийн ололтыг ашиглах мэдлэгээ хуваалцахад гол түлхэц болж байна. Түүнчлэн Норвегид 1953 оноос хойш шүлхий, 1960 оноос хойш гахайн мялцсан өвчин гараагүй. Тиймээс малын эрүүл мэнд, мал эмнэлгийн салбарт Монгол улстай хамтран ажиллахад бэлэн гэдгээ илэрхийлсэн юм.
бас л манайх шиг хүүтэн нийт газар нутгийнх нь 3% нь газар тариалан эрхлэхэд тохиромжтой ийм улс. Хөдөө аж ахуйгаар эрүүл хүнсээр өөрийгөө бүрэн хангаад экспортлдог ийм болсон туршлага бас бидэнд хэрэгтэй. Уул уурхайгаа хөгжүүлэх ажгаар хөдөө аж ахуйгаа хөгжүүлээд хөдөө аж ахуй л одоо шинэ тохион тулгуурлсан, инновацид тулгуурлсан ийм шал дуур салбарулсан байна шүү дээ. Тэгэхээр манай уламжлалтуудын аж ахуй бид бас дэлхийн төвшөнд хүргэж экспорт хийх энэ бодлогыг хэрэгжүүлэхэд бас нөрөгийн туршлагууд тэтгүртэй гарсан экспертууд одоо бүгдээрээ хэрэг болох юм. А цаашдаа бол мэдээж одоо энэ мал аж ахуйг одоо сүү улаан тарлан үнээгээд байгаа эдний одоо Норвегийн алтартай энэ үнээг чигсэн одоо Норвегийн бас компани Монголд энийг нутгшуулах гэж ажиллаж байгаа юм байна. Тэгэд энийг бас төрийн зүгээс илүү их анхаарч хамтарч ажиллавал үр дүнд хүрнэ гэдгийг бас онцолж хэлж байлаа. Норвегоос загс агнуур болоод загс үржүүлэлт ирээсэн дээр одоо уламжлалт одоо сүүний чиглэлийн өхрийн одоо перми асуудал байна шүү дээ тийм ээ. Бид эндээс суралцаад экологийн чанартай хүнсний өвтөгдөхийн хэрхэн нэмэн өртгш ингэж одоо өдрөөс өдөрт одоо тэлж байгаа нь урд түвшин зах зээлийг хангах вэ гэдэг энэ бол бас мөнгөний бизнес эрхчлэгчдийн бас томоохон боломж гарц гэж харж байгаа. Мөн альчлын үеэр ерөнхийлөгч Баттулга өвлийн спортыг хөгжүүлэх чиглэлээр ярилцаж, манайд огт хөгжөөгүй өвлийн спортуудын суурийг тавьж, багш мэрэгжилтэн урьж хамтран ажиллах тохиролцоонд хүрсэн юм. Өнгөрч байгаа 7 хоногт Улсын хурал хэд хэдэн чухал хуулийн төслийг хэлэлцэн баталсан. Тухайлбал өмнө нь ганцхан хуулиар зохицуулж ирсэн Улсын хурал орон нутаг ерөнхийлөгчийн сонгуулийг тус тусдаа бийдаасан хуулиар зохицуулах хүрээнд энэ 7 хоногт орон нутгийн сонгуулийн хуулийг баталлаа. За өнгөрсөн 12 дугаар сард их хурал Улсын хурлын сонгуулийн хуулийг хэлэлцэж баталсан юм. Улсын хурлын 76 гишүүнийг